тасн цогц нэргээ хадгал Барлууллт хийх нь бие бялдрын хувьд маш их энерги зарцуулдаг. Дэлгүүрийн хөл хөдөлгөөн өдөр барлуулалтын багийн ажилчид шатар дээш доош урагшаа хайшаа гээд маш их алхадаг. Өдөр тишээ болоод өрөхөд хөл нь хүндүрлэж, ид зөөлсөн очиж авах болон буцааж тавсаарваад гарнас ядарсан мэдэг. Харин оюуны ядаргаан асуусан асуултанд хариулах, дэлгүүрийн уцаар хэрэглэгчтэй харилцах болон тодорхой үйлчлүүлэгчдийн санал хүсэлтийг аль бохиор шийдвэрлэх гихмэд шалтгаанаас олж үүсдэг байна. Дэлгүүр магадгүй хідэн цагийн турш хөнгөөж болох ч гэсэн ямар нэг шалтгаанаас болоод генет борлолтын ажилтнууд завгүй болсон тохиолдолд хэрэглэгчд үйлчлэгээ авахын тулд хүлээх хэрэг гардаг. Тэдний хизээ ирэхээс үл хамаарах буюу өдрийн завсарлаг, өдрийн төгсгөл гээд хизээч хамаагүй үйлчлүүлэгчд Борлуулалтын ажилтныг найрсгаар нэмсгэлэн угтавч тэдний туслахад бэлэн байгаасай гэж хүсдэг. Ажлын ачааллыг тэнцвэрж өүүлж, ажилт хүн бүр ижил оролцохын тулд борлуулалтын ажилчид үнэнч шударгаар багаараа хамтраа ажилдаг. Ядарсан үйлчлүүлэгчд болон ядарсан дэлгүүрийн багийнханд хамгийн чухал зүйл бол тэдний эрч хүч буюу эрчим хүчээ хадгалах юм. Тэгэхэр хин дэлгүүрт эрт ирж, эрт явх тоортай байна хийн дэлгүр сүүлдэрж хаатална байх дуртав байгаад дээр борлуулалт ажилтан удирдах хоёр хоорондоо ойлголцож санаа бодол нэгтээ байхыг шаарддаг тухайн цагт хэрэглэгч хараахан ирээгүй байсан ч борлуулалтын ажилтан хэрэглэгч ажилтантай дандаа уулзаж өргөлж инээмсэглсэн царайтаа байхыг нарихыг хүсэж байдгийг та бүхэн мартаж болохгүй бүтээгт хүн болгоно хэрхэн бүтээгдснийг мэддэг байх нь таны энергиг сэргэх нэг зүйл болно яагад гээвэл та хүн Хэрэгтэй юм өгч байгаа. Борлуулалтын ажилтан борлуулалт хийхдээ тэд яг юу зараад байгаа талаарх мэдлэг өргөлж хөвжүүлж гэдэг. Тухайн бүтээгдэхтүг хүн хин зохион бүтээсэн, анх ямар зүйлээс урам авч хийх сэдэл төрсэн буюу бүтээгдэхтүг гаргах болсон шалтгаан юу? За бүтээгдэхтүг хүний бусад бүтээгдэхтүнээс ялгарх онцлог давуу тал шинж чанар нь юу? Хэрхэн хийгдсэн тухайн бүтээгдэхтүг хийхийн тулд хэр олон хүн оролцсон? Бүтээгт хүүнийг хийхээс өмнөх түүх тулсан замнал нь юувэ гэдгийг мэддэг бах хэрэгтэй. Мөн танаа бүтээгт хүүний өөр бүтээгт хүнд байхгүй жижиг дetail давтагджгүй хийдсэн юувэ гэдгийг мэд цүүлсэн талаар борлуулалтын ажилтан маш их мэдээллийг цуглуулсан бах хэрэгтэй. Борлуулалтын ажилтан энэ бүх мэдээлэл борлуулт хийж байгаа үедээ тухайн нөхцөл байдлыг тохируулан ашиглаж байдаг. Мөн энэ бүх мэдээллүүд нь борлуулалтын ажилтны хувьд хэрэглэгчийн сонирхлыг төрүүлэх сонирхлыг нь татах нэг хэрэгсэл болдог ба борлуулалтыг амжилттай болгоход дөхнө болдог. За борлуулалт хийн гэдэг нь зүгээр л асуултанд хариулж бүтээгдэхүүнийг зарах болон мөнгө авах үйл явц огтхонч биш хэрэглэхэд борлуулалтын анжилчдыг байнгын практик байдлаар худалдаа хийж сурсан борлуулалт хийх амархан хэмээн боддог бах тэгвэл ажилчид худалдаа авалтыг амжилттай болгохын тулд бүтээгт хүний талар илүү их мэдээлэл өгөх, бүтээлч шинэлэгч байдлаар хандах, за тухайн бүтээгт хүний хийцэн явц, мөн хэрэглэгчдэд хэрхэн ямар нөлөө үзүүлэхийг тайлбарлаханд бол ямар их хөдлмөр гаргадгийг мэдтгэвэ. Шинэ нэгний өдриг сайхан сэтгэл хангалуун болгоорой. Амжилттай тааламжтай өдрийг бий болгохын тулд борлуулалтын ажилтанд хин нэгэн хэрэгтэй. Багийнхныха өдрийг тааламжтай байлгахын тулд би юу хийж чадах вэ? Би биенийхээ ачаалал дим болгохын тулд удирдлагада, захиралдаа дим болох, итгэлийг нь дааж багч гээсэн ачаалалсанаа чөлөөлэхин тулд багийнхан юугаар туслах чадах вэ гэсэн ирэл хайгуулыг хийж байгаараа хамт олонныхоо хин нэгний туслахад бэлэн байх хэрэгтэй. Өдрөг үзэл бодолтой ирэг хүмүүс илүү ааж жаргалтай амьддаг. Тэд бас эргэн тойрондоо бусад хүмүүст сайн сайха энерги өгчөөдөг. Өнөөдөр хий нэгэнд чиний тусалцаа хэрэгтэй байгаад та тусласан гэдэг. Харин магдгүй маргааш нь танд теднээс гоох онцгой хүсэлт гуйлт гарч болох юм. Энэ тохиолдолд тэд өөрсний хийж байгаа зүйлөө арчиод танд туслахад бэлэн байх болно гэдгийг санаарай.